Тэр өмнө нь бол дандаа инерциал тоолж системүүд тийм системүүд ярьсан байгаа тийм ээ. Эргэлдэж байгаа гэхэлэр ч одоо зүгээр л юу гэсэн бол жишээлбэл дэлхий эргэлдэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол тийм тоолын системд байж байгаа гэсэн. Гэтэ маш удаан эргэлдэж байгаа болохоор нөлөөгийн сайн мэдрэхгүй байгаа. А хурдан эргэлдэж янз бүрийн одоо жишээ эргэлдэж тавцсан ч юм уу тийм их юмн дээр гараад тэгээ тэр тавцсантайгаа харьцуулаад янз бүрийн юмны хөдөлгөөнийг ажиглах юм бол бид нэг эргэлдэж байгаа тоолын системд байна гэсэн. Одоо жишээлбэл за ингээд ийм тавцсан эргэлдэж байгаа гэж үүтэй тийм ээ. Тэнгүүт энэ дээгүүр зүгээр гаднаас нь харахад ингээд дээгүүр нэг ийм бөмбөг өнхрүүлээ л да. Ямар ч үрэлт байхгүй. Гаднаас нь харахад яг ингээд нөгөө төгс шуу шулуу явчих юм тийм ээ. А тэгвэл энэ нөгөө эргэлдэж байгаа тоол одоо энэ тавцсан дээр сууж байгаа хүний хувьд болохоор ч энэ бөмбөг маань юу болох вэ гэхлээр иймэрхүү маяг иймэрхүү замаар хөдлөн гэсэн үг. Тэгээ энэ яагаад ингэч вэ гэдэг нэг гайхаа. Яг шулуу явах хэвээр байтал юу ч болоогүй хад гинт ингээд нөгөө зам нь өөрөө явчихж байгаа юм шиг харагдсан. Харагдсан тийм ээ. Тэгэхээр энийг бол бид нэг тийм хүчээр тайлбарлаж байгаа. Одоо энэ дээр хүчээр гэдэг нь ямар нэг хүч үйлчилж байна гэсэн. Тийм хүч оруулаад одоо энд жишээлбэл ийшээ нэг юм хүч үйлчлээд байна шүү дээ тийм ээ. Нэг хүч үйлчлээ. Тэгэхээр ийм нэг хүч оруулж ирээ тайлбарлаж байгаа байхгүй. Тэгээ тэр одоо яг яаж тайлбарлах уу? Тоо хэмжээний хувьд энэ хүч нь ямар юм байх уу гэдгийг тэрийг одоо яг нарийн авч үзэх гэж байна. За тэгэхээр яах вэ гэхээр зүгээр л одоо ингэ чинь эргэлдэж байгаа тоолын систем рүү шилжин гэсэн үг. Тоолын систем. Одоо бид нар Ньютоны 2 дугаар хуулийг эргэлдээгүй зүгээр 50 байгаа тоолын систем биш чадна тийм ээ. Тэгээд эндээсээ эргэлдэж байгаа руу шилжиж л болчихно. За x1 x2 гэдэг энэ нь 50 байгаа систем гэж бодъё. За тэнгүүд одоо эргэлдэж байгаа систем гэд тэрийг бид нар y1 y2 гэсэн тэнхлэгтэй ийм эргэлдэж байгаа систем. За эргэ заавал эргэлдэж байх шалтгүй ер нь нэг ийм энд фи гэсэн үндсийг энд авчи. Энд энэ үндсийг фи гэд нэрлэж тийм ээ. Тэгэхээр фи нь ерөнхийдөө бол яа гэсэн үг? Хугацаанаас хамаарсан юм байна гэсэн үг тийм ээ. Ерөнхий тохиолдолд. Фи тэнцүү фи текс юм авчиж байна. Тэгээд одоо энэ x-с y рүү яаж шилжих вэ гэсэн тийм бодлого батна гэсэн. За тэгэхээр энэ дээр нэг дурын нэг цэг авах гэсэн тийм ээ шилжнэ гэхээр чинь дурын нэг цэг аваад тэгээд тэрний x координат системд байгуулагчид y координат системд байгуулагчдын хоорондын хамаарлыг л байгуулах гэдэг. Y координат систем болохоор ч ингэж байгуулах гэсэн. Энийг янз бүрээр байгуулж болно. Та нар баг томьёогийн санаж байгаа бах яаж хэрэгүүлтийг яаж тав бичдэг вүлээ. За яг нэг арга юу яа л та. Нэг арга хэлчих үгүй. Тэр нь юу юм бэ гэхээр нэг юунд да оо суур векторууд гэж байдаг шүү дээ тий. y1 y2 гэсэн векторууд аваад нөгөөдхийг нь болохоор одоо юу гэдэг y-ийнхээ дагуу суур векторуудаа y2 авши. y1 штрих y2 штрих гэж л да. Тэгхийн болвол одоо энэ ногоон цэгийг жишээлбэл за p гэсэн вектор гэж ярих юм бол энд ингээд p гэсэн вектор байж хиймэл энэ пиксэн вектор чинь ингэн гэсэн үг. Пиксэн вектор чинь y1 y2-оор задарна гэсэн үг тийм ээ. y1 y2-оор задрахтаа байгуулагч нь x1 гэсэн байгуулагчтай. Нөгөө тал нь болохоор x2 гэсэн байгуулагчтай ингэж задарч байна. Нөгөө талаас яг энэ ногоон адилхан вектор маань өөрөө бас y координат систем задрахтаа y1 y1 штрих нэмэх нь y2 y2 штрих гэж задарч байна гэсэн үг тийм. Тэгэхээр чин юу гэсэн үг вэ гэхээр энэ тэгштгэлээ ингэж харж гаад одоо энэ улбар шар y1 штрих y2 штрих векторууд саарл y1 y2 векторуудын хооронд хамаарлыг тогтоочих юм бол эндээс x y коэффициентүүдийн хооронд хамаарлыг гарч ирнэ гэсэн. Тэгэхээр за тийм хамаарл
y-гэ за y-гэ x-ээр илэрхийлэхүү x-ээ y-гэр л. За x-ээ y-гэр илэрхийлье. X-ээ y-гэр илэрхийлье гэвэл яах вэ гэхэлэр юу юм гэсэн үг? А штрихтэй векторууда штрихгүй векторуудаар илэрхийлнэ гэсэн үг. За энд φ байж байгаа. Тэгээ энэ векторууд ч дандаа нэг журцтай векторууд байгаа шүү дээ. Тэгэхээр y-ийг штрих нь юу гэсэн үг? Cosinus φ y-ник нэмэх нь sinus φ y2 гэсэн үг тийм. Ойлгомжтой харагдаж байгаа. Одоо y-ник нь ийм вектор байж гэн. Тийшээгээ cosinus cosinus болцсон байж гэн тийм. За y2 штрих нь юу? Y2 штрих нь болохоор чинь x-ийн дагуух координат нь хасах тэмдэгтэй sinus φ байж гэн. А y-ийн дагуух координат нь болохоор cosinus φ байж гэн. Ано. Одоо энд ийм юу фич энд байж байгаа. Фин энд байгаа шүү дээ. За тэгэхээр одоо яах вэ гэхээр одоо энэ хоёр энэ юу ба шүү дээ энэ томьёо байна те. Энэ томьёо y1 штрих y2 штрих. Ийш нь орлуулна гэсэн үг. Энд y1 y2 штрих рүү. Тэгэнгүүт яах вэ гэхээр ийм хоёр талдаа y1 y2-т ийм тэгштгэл бий болчихно. За трийг бичи. За x1 y1 нэмэх нь x2 y2 тэнцүү гээд за y1-ийг үржих нь гээд y1 штрихийнхээ оронд одоо энийг тавь. Энэ эхний мөрийг тавь. Cosinus φ y1 нэмэх нь sinus φ y2 нэмэх нь y2 гээд одоо y2 штрих гэж байна шүү дээ тийм. Энийхээ оронд энийг тань энэ томыг тань. За жоохон нүүлгэч. За тэгээд за тэгэхээр яг хасах синус φ y1 нэмэх нь cosinus φ y2 тийм ээ. Y1 y2 энтэр гэдэг очно векторууд гэдгийг анзаараа. Тэр зүгээр тоонууд биш шүү векторууд. Тэгээд энэ векторын өмнө нь синус φ гэсэн нэг юм тоо байх гэсэн үг тийм ээ. Тэр тоогоор үржүүлж ин тэр векторыг. За одоо яг одоо задлана. Тэнцүү задлангуудаа яах вэ гэхэлээр y1-тэй юмнуудыг нэг газар жишээлбэл энд нэг y1 байна, энд бас нэг y1 байна. y2-тэй юмнуудыг нэг газар бөөгнүүлээд бичнэ. За y1-тэй юмнуудыг нь бичвэл яах нь вэ? y1 cosinus φ хасах нь y2 sinus φ y1 бол тийм ээ. Нэмэх нь одоо y2-тэй юмнуудын коэффициентийг y2-ийн коэффициентийг бичье. Тэгвэл y1 sinus φ гарч ирж байна. y1 sinus φ нэмэх нь y2 cosinus φ бол. За тэгээ y2-т. За тэгэхээр яг одоо яах вэ гэхээр энэ мэдээж хоёр тэнцвэрийн тэнцүүгийн тэмдгийн хоёр талд байгаа y1-ийн коэффициентүүд хоорондоо тэнцэх ёстой, тийм ээ? Аа тэгээд y2-ийн коэффициентүүд хоорондоо тэнцэх ёстой. Тэгээ ингээд x, y-ийн y координатуудын хооронд хамаарлах гэж байна. Тэгээ тэр хамаарлаа бичвэл яг уу x1 тэнцүү y1 cosinus φ хасах нь y2 sinus φ болж байна. А x2 нь болохоор y1 sinus φ нэмэх нь y2 cosinus φ гэсэн юм. Тэгштэл болчихлоо. Тэгэхээр одоо φ нь ингээд фин одоо хугацаанд хамаарал өөрчлөгдөд байгаа нэг үнцэг байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ y энэ уулбаршар координат систем чинь x-тэйгээ харьцуулгүй ингээд эргэлдээд байгаа тийм. За тэгэхээр эргэлдэж байх явцад нь бид нар энэ хоёрын хоорондын хамаарлыг ингэж олж байгаа. Мэдээж y-гээ x-ээр илэрхийлчих болно одоо эндээс олоход амархан тийм ээ. Гэтэ x-ээ y-ээр илэрхийлэл араа бид нар энэ тооцоо хийхэд өхөнтэй болно. За энийг бид нар одоо матрикс хэлбэртээ бас бичиж болно. Ингээд x1 x2 гэдэг имийг 2 гэсэн 2 энэ юу вэ штэ 2 байгуулагч штэ тэ энэ хоёрыг очоод нэг юм багн вектор болгоо тэгээ тэр вектороо зүгээр x гэж нэрлэж за тэгвэл одоо энийг вэ штэ энэ юу матрикс вектор хэлбэртэйгээр бичиж болно тэрийг яаж бичих вэ гэхээр энд нэг матрицаар y1 y2 гэсэн багн векторыг үржүүлсэн байна за энэ матрицын элементүүд нь юу вэ гэхээр cosinus φ байна.
За энэ бууланд юу байна гэхээр энд хасах синус фи байна. Хасах синус фи байна. За зүүн доодлын бууланд синус байна. Тэгээд косинус байна. Но. Тэгээд энэ матриц шүү дээ. Энэ матрицыг бид нэр эргүүлтийн матриц гэдэг. R гэж нэрлэе. Тэгээд R φ гэсэн өнцгөөс хамаарсан. Φ гэсэн өнцгөөр Y гэсэн векторыг эргүүлдэг тийм матриц. Y гэсэн одоо байгуулагчтай тийм векторыг эргүүлж байгаа тийм ээ. За тэгэхээр одоо тэгэхээр нөгөө тэгштгэлөө ийм болчлоо. X тэнцүү R φ Y гэсэн ийм болчлоо. Одоо бидний төлөвлөгөө юу вэ гэхээр нөгөө x гэсэн координат системд бид нарт юу байгаа штэ? Ма тэнцүү f гэдэг ньютоны хууль гэж байгаа штэ, тийм ээ? Энд өөрөөр хэлбэл a гэдэг чинь юу юм гэхээр x-ийн x дээрээ 2 цагтай ийм юм байгаа штэ. Тэр одоо энэ тэгштгэлийг бичнэ. Энэ тэгштгэлийг бичгтээ яах вэ гэхээр энэ x 2 цагтай гэдээ байгаагаа энэ x-ийг y-гээр илэрхийлсэн юм томьёо олцсон, тийм ээ? Тэгэхээр эндээсээ бид нар яах вэ гэхээр Эндээс бид нар x 2 цагтайг одоо y-гэр ямар y-ийн 2 цагтай ч ордог юм аа ямар нэг юм томьёо гаргана гэсэн үг тийм ээ. Тэгэнгүүтээ энийгээ ийш нь x 2 цагтайд орлуулад тэгэхээр y нөгөө хөдөлж байгаа координат системийн зүгээс харахад y-ийн хувьд ямар тэгштэл гарч ирэх вэ гэдгийг харуулна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр тийм юм хийх гэдэг. За тэгэхээр юу вэ гэхээр яах вэ гэхээр одоо эхлээд мэдээж энэ томьёноос x-с одоо хугацаагаар уламжлал аваад эхэлнэ. За x-с нэг удаа бол яах нь вэ гэхээр энд матрицыг вектор үржүүлсэн байгаа болохоор энэ чинь үржүүрийн уламжлал явагдана гэсэн. Тэгэхээр юуны төрөнд ийм юм байна. Энэ r φ гэсэн юмнаас хугацаагаар уламжлал аваад тэгэхээр нэг матриц гарна. Өөрөөр хэлбэл r гэдэг чинь бол цаанаа зүгээр нэг косинус синустэй юм байгаа шүү дээ. Эндээс л энэний элемент болгоноос нь хугацаагаар уламжлал аана гэсэн. Тэгээ энийг мэдээж y-гэр үржүүлнэ тийм ээ. Нэмэх нь r нь хэвээрээ байж гэн. Тэнгүүт y гэсэн векторынхаа байгуулагч болгоноос хугацаагаар уламжлал авсан юм. За тэгэхээр одоо хэдвэл энэ юу бодъё. Энэ уламжлалыг нь матрицаас уламжлал хугацаагаар уламжлал авахд юу гарах нь вэ? Тийм бодъё тийм ээ. За тэгээ зүгээр л матрицаа энийгээ зүгээр орлуулчихын тэгээд хугацаагаар авчна. Тэгэхээр чин косинусоос авахлаар синус фи болж байна. Тэгээ үржих нь фигээс хугацаагаар уламжлал авсан уламжлал тийм ээ давхар функц шүү дээ. За синусээс авахлаар чин косинус болно. Үржих нь фи цагтай болно. За зүүн доод болон дах синусээс авахлаар косинус болно. Тэгээд фи цагтай. Баруун доод болон косинус авахлаар хасах синус болно. Үрчих нь фи цагтай ийм юм. За энийг би дор шинэ бүрнээс эхлээд биччихье. За тэнцүү. Нэг ингэж бичиё. Одоо за фи цагтайг нь бүр урд нь гаргаж ий. Фи цагтай чинь дандаа бүх элемент төр байгаа учраас. За тэгээ энэ дотор хасах синус байж байна. Хасах косинус байж байна. Косинус байж байна. Хасах синус байж байна. За одоо энийг эргүүлээд фи гэсэн эргэлтийн матрицаар яаж илэрхийлэх вэ? Тийм юм сонирхъя. Одоо энийг бид нар яах гээд байна гэхэлэр энэ матриц шүү дээ, тийм ээ. Энэ матрицыг бид нар ямар нэг байдлаар хуучин энэ хэлбэрт нь оруулъя гэвэл яах вэ? Косинус хасах синустэй. Тэгвэл мэдээж өнцөг нь бол фи хэвээрээ байж чадахгүй. За лета ч юм уу нэг өөр нэг өнцөгтэй. Тэгээ хасах синус летатай. Энд синус летатай. Энд косинус летатай тийм ээ. Өөрөөр хэлбэл энэ уламжлал автсан байгаа матрицыг бид нар ямар нэг лета гэсэн өнцгөр эргүүлэх матриц болгож бичиж болох уу гэсэн тийм асуулт. За тэг ингээ харах юм бол болж байгаа. Энд
ямар юм юу фетон ямар юм байх хэрэгтэй вэ гэхэлэр зөвхөн энийг одоо хар тийм ээ хасах синусыг ямар нэг өнцгийн косинус байдалтай бичиж болох уу хасах синусыг графикийг нь хараад үзье хасах синус гэхэлэр ийм юм болно гэсэн доошо хартсан хасах синус гэхэлэр ийм их юм болно гэсэн Энийг ямар нэг юм ямар үндсхийн косинус болгож бич болох уу? Энэ яга маань хасах син за энэ шиг фикс үндсэг явж байгаа. Энэ болохоор хасах синус. Юуны косинус болгож бич болмоор. Энэ дотор нь юу байвал косинустай тэнцүү? Косинус гэдэг маань яг нэг овоорт овороос эхэлдэг тийм ээ нойл нь. Тэгэр чин энэний овор нь хаана байна? Овор нь энд байна тийм ээ. Энд биш үү? Хасах 90 градус дээр овор нь байж. Тэгэхээр хасах 90 градусаас эхэлдэг тийм юм, тийм координат, тийм өнцөг байх юм бол тэрний косинус байх нь шүү дээ. Косинус гэж бич болох нь. Тэгэхээр энд хэд юу байна гэсэн үг? Энэ дотор косинус дотор фи дээр нэмэх нь пик бохон хоёр байна гэсэн мөн үү? За одоо мэдээж ганцхан хасах синус биш өөр зөндөө бус нь бас таарах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэднийг шалах хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Энд хасах синус байна, хасах синус. За энэ хоёр лоб болчлоо. Энэ косинусуудыг ингээд сольчих болж байна тийм ээ. Одоо косинусыг синусээр сольж болох уу гэсэн асуулт. Косинус синус болох юм уу? За косинус зөвөөд чи косинус гэвэл ийм юм байна. Энийг синус болгох гэдэг. Энийг синус фидер нэмэх нь пик бох нь 2 мөн үү гэсэн асуулт. За харах юм бол мөн байна. Ягаад тэгэхээр эндээс пик 2-ыг пик бох нь 2 буюу 90 градусыг нэмнэ гэдэг чинь хасах 2-ны пигээс эхэлнэ гэсэн үг. Тийм ээ. Тэгэхээр чинь яг энэ бол яг синус гоцтой. Тэгэхээр энэ болчлоо зөв гэсэн үг. Бидний яриадсан том юм. Ингээ болт зөв болчлоо. За тэгээ болцоод бүр нөгөө анх тооцох гээд байсан юм руу орох юм бол эндээс эхлээд бичье. Тэнцүү x цэгтэйг одоо олох гээд байгаа шүү дээ. Тэнцүү энэ уламжлалыг сая олцсон. Энэ уламжлал нь юу байна гэсэн бэ? Тэгэхээр фи цэгтэйг энэ нэг эргүүлтийн матрицаар үржүүлсэн юм байсан. За, фи цэгтэй. Тэгэхээр эргүүлтийн матриц нь болохоор яг бас фи биш. Фи дээр нэмэх нь 90 градус гэсэн өнцгөр эргүүлээд тэгээд ар талдаа y хэрэгтэй. Нэмэх нь за, фи өнцгөр эргүүлэх эргүүлтийн матриц үржих нь y цэгтэй ийм байсан. Ийм болчихлоо. За, тэр томьёогоо би энэ дахиад биччихье. Цааш нь одоо дахиад нэг уламжлах хэрэгтэй болохоор. За, x цэгтэй маань сая юу болчихоо гэхэлэр фи цэгтэй r фи дээр нэмэх нь 90 градус y нэмэх нь r фи үржих нь y цэгтэй болчлоо. За одоо эндээс дахиад нэг уламжлал авна. Ягаад гэвэл ньютоны маань тэгшдгэл x 2 цэгтэйг агуулж байгаа учраас. За x 2 цэгтэй тэнцүү. Одоо яах вэ гэхээр энд дахиад үржвэрийн уламжлалууд орж ирж байна. Энд тэгтэй яаж вэ? 3 ширхэг юм үржилсэн байна. Нэг фи цэгтэй байна. Тэгээд энэ нэг эргүүлтийн матриц байна. Дээрээс нь y байна. 3 юм болчлоо. Энд 2 юм байна. Тэгэхээр нийтдээ 5 ширхэг гишүүн гарна гэсэн үг энэ уламжлал дотор. За эхлээд фигээс уламжлал авах нь яг зүгээр яг фи 2 цэгтэй болчихно тий. Фи гэдэг чинь өнцөг шттэ. Тэгээд өнцөг нь яаж хувьсч байна? Фигээс 2 цэгтэй авах нь гэхээр чинь зүгээр л өнцөг хурдтгалыг одоо ярьж байна. За. За тэгээд бус нь бол нөгөө 2 нь хэвээрээ байна. Нэмэх нь гээд одоо энэ дунд талын матрицаас хугацаагаар уламжлаа. За фи цэгтэй хэвээрээ. За би тэрийг одоо энэ зүгээр уламжлал ахгуугаар эхлэх зүгээр ингээд биччихье. За тэгээ ар талт нь y нэмэх нь
Одоо эргээс боломж таавна. Y. Тэгээд нэмэх нь гээд одоо эндээс ав. За эндээс авах юм бол яг үхэр яг түрүүний нөгөө авж ирсэнтэй адилхан зөвхөн Y нь Y цэгтэйгээр солигдсон байна тийм үү? Тэгэхээр бид нэр баг энийг шууд бичиж чадна гэсэн үг. Phi цэгтэй R тэгээд энэ дотор юу болдгийг үлээ. Phi дээр нэмэх нь 90 градус. Y цэгтэй нэмэх нь одоо Y цэгтэйгээс авахлаар Y-гэн дээрээ 2 цэгтэй болно. Мөн үү? За ийм таван ширхэг юм гарлаа. За энэ дээр нэг тооцоогүй юм байгаа нь энэ дунд талын уламжлалыг тооцоогүй байгаа. Тэгээд тэр бол амархан. Яагаад гэвэл бид нэр аль хэдийн энийг тооцдог томыг гаргацсан байгаа. Зүгээр phi дээр нэмэх нь 2 phi гэсэн юм байгаа болохоос биш. Тэгэхээр чин phi дээр r-аас уламжлал авах урт талтаа фи цэгтэй гараад тэгээд дотор талд нь зүгээр л 90 градус нэмэгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр чин өмнө нь тэртээд 90 градус нэмэгдсэн байсан юм дээр дахиад 90 градусыг нэмэхлээр юу болох вэ гэхээр 180 градус л нэмэгдэнэ гэсэн үг. Ийм л юм болчихно. За одоо энийг орлуулод яг бичээ тийм ээ. Тэгэхээр юу болох нь? За тэгээ бичээ. Тэгэхээр юу болох вэ гэхээр за x 2 цэгтэй тэнцүү phi 2 цэгтэй r phi дээр нэмэх нь 90 градус y нэмэх нь phi цэгтэй энэ дөрвөлжин хаалтын дотроос энэ дөрвөлжин хаалтыг энд тооцсон байгаа тийм ээ. Тэгсэн чинь тэндээс дахиад нэг phi цэгтэй гараад ирсэн. Тэгэхээр phi цэгтэйгийн квадрат болно гэсэн үг. Тэгээд r phi дээр нэмэх нь phi y болж байна. Нэмэх нь phi 2 цэгтэй r phi дээр нэмэх нь phi кубахан 2 y нэмэх нь энд y цэгтэй байгаа шүү тэ. Би нэг одоо энэ дээр яалаа энэ ихний гишүүн байгаа шүү дээ. Эндээс уламжлаад эхлээд энэ phi цэгтэйгээс авсан гэсэн чинь энэ доо ийм болсон. Дараа нь r-аас авсан ийм болсон. Дараа нь y-гээс авсан тийм. Тэгэхээр энэ дээр би y-гийн дээр цэг тавих мартчихсан байна. Тэгэхээр энэ дээр цэгтэй байх хэвээр. Тэгэхээр ядаж энэ хоёр юм хоорондоо юу яаж вэ? Хоорондоо нийлж байна энэ хоёр. Тэгээ баах юм гарч ирчээд ерөөсөө нийлж өгөхгүй байсан чинь ядаж 2 нь нийллээ. Тэгэхээр энэний өмнө 2-ын тоотой. Тэгээд дээрээ y-гийн дээр цэгтэй юм болж байна. Тэгээд 5 гишүүн мэс одоо 4 болчихлоо. За тэгээд r phi y 2 цэгтэй гэсэн болж байна. За одоо энэ дээр өөр нийлчихэр юмнууд юу вэ? Энэ хоёр уулын хоорондоо нийлүүл нийлэхэр үн тэ y-тэй юм байгаа болохоор за тэр яг за тэр түр байжиг одоо тэгэхээр яг хэвэл чи бид нар ньютоныхоо 2 дугаар хуулийг бичих гээд байгаа шүү дээ. Ньютоны 2 дугаар хууль чинь болохоор чи y 2 цэгтэй тэнцүү f гэсэн юм байгаа тийм ээ. Тэгвэл энэ f гэдэг вектор чинь өөрөө бас яг ингэж бичих юм бол энэ чинь x гэсэн координатын системд байж байгаа. Мөн үү? Өөрөөр хэлбэл ийм юм байгаа шүү дээ. Нөгөө f гэсэн вектор маань нэг ийм вектор байж байгаа.
Тэгтээ одоо бид нар яах ёстой вэ гэхлээр энэ f гэсэн векторыг бид нар тэрцээ зүгээр бүх юмыг одоо энэ y гэсэн координат дотроос хийх гээд байгаа шүү дээ. Харах гээд байгаа эргэлдэж байгаа тоолын систем дотроос. Энэ y 1 y 2 гээд. Тэгэхээр f гэсэн векторооч гэсэн мэдээж энэ y координат системд нь бичих хэрэгтэй мөн үү? Тийм ээ. Өөрөөр хэлбэл яах ёстой вэ гэхлээр энэ баруун гар талд нь энэ юу байх ёстой вэ гэхлээр чинь f гэсэн векторыг x координат системд бичсэн нь болохоор r φ-г үржих нь f вектор y координат системд бичсэн ийм байх ёстой. Мөн y координат систем дотроос f-ийн байгуулагчдыг олоод тэгээ бичсэн юм байх хэвээр. Тэгээд одоо энийгээ цааш нь зүгээр f гэд бичичи. Өөрөөр хэлбэл ерөнхийдөө бид нар яах гээд байна гэхээр ингээд энийг бичсэн хойно ерөөсөө x гэсэн юм амартах гээд байгаа юм. X гэсэн юм байдаг гэдгээ ч ерөөсөө хаяад тэгээд зөвхөн y гэдэг дотроос харж. За тэгэхээр за хоёр талд нь одоо яг хэвээр мэдээж энэ x 2 цагтгийнхээ оронд энэ дээрээс энэ урт имийг орлуулна гэсэн үг тийм ээ. За тэгээ орлуулод бичгэлэр яах вэ? За m phi 2 цагтээ r phi дээр нэмэх нь p хуваах нь 2 y нэмэх нь m phi цагтгийн квадрат r phi дээр нэмэх нь p y нэмэх нь 2m φ цэгтэй r φ дээр нэмэх нь t хуваах нь 2 y цэгтэй нэмэх нь m r φ y 2 цэгтэй тэнцүү гэх нэгэн талд нь r φ f байна гэсэн. Одоо энэ f нь яг жинхэнэ нэг y гэд хөдөлж байгаа дотроос хэмтсэн f-ийн байгуулагчт нь. За тэгээд хоёр ингээд харах юм бол хоёр талд нь ингээд фи гэсэн өнцгөр эргүүлсэн матрицууд байж чинь тийм ээ бид нар. Тэгэхээр энийг нь одоо бид нар хураачиж болно. Өөрөөр хэлбэл хоёр талыг нь энийг фи гэсэн өнцгөр эргүүлээд нь шүү дээ хаашин чинь тийм ээ. Тэнгүүд энийг нь хоёр талаас нь хоёр талыг нь фи гэсэн өнцгөр буцаагаад эргүүлж. Өөрөөр хэлбэл хасах фи гэсэн өнцгөр эргүүлж. Тэгэх юм бол жишээлбэл энэ байхгүй болно гэсэн үг. Тэгээ нөгөө бусднаас нь за энэ байхгүй болно. Энэ яраа байхгүй болохгүй. Энд чинь нөгөө фи өнцгөр эргүүлээ дээрээс нь 90 градусаар эргүүлчихэд байгаа. Тэгэхээр энийг фи өнцгөр буцааж эргүүлвэл юу болох вэ гэхээр нөгөө 90 градус эргүүлэх эргүүлэлт нь үлдэн байна. А энд болохоор чинь 180 градус эргүүлэх эргүүлэлт үлдэн. Энд болохоор 90 градус эргүүлэх эргүүлэлт үлдэн. За тэгэхээр бүгдийг нь тооцоод бичье. За тэгэхээр юуны түрүүнд хамгийн түрүүний гишүүн фи цэгтээ энд болохоор ч одоо 90 градусаар эргүүлэх эргүүлэлт гарч ирлээ. Нэмэх нь цэгтээ квадрат гээд энд болохоор 180 градусаар эргүүлэх эргүүлэлт гарч ирлээ. 180 градус эргүүлнэ гэдэг чинь зүгээр л y гэсэн вектор маань хасах тэмдэг өмнө хасах тэмдэг авах гэсэн үг тийм. Хоёр хэмжээст ийм 180 градусаар эргүүлнэ гэдэг чинь бүх байгуулагчдын хасахаар солино л гэсэн. За нэмэх нь 2m фи цэгтэйгээд энд 90 градус эргүүлэх эргүүлэлт үлдчих байна. Фи хуваах нь 2y цэгтэй. Нэмэх нь энд болохоор юу ч үлдээгүй y m y 2 цэгтэй үлдсэн байгаа. Тэнцүү f гэсэн юм байна. За одоо энэ дээр яг солих юмнууд байгаа. Одоо жишээлбэл энэ бол зүгээр хасах y болчихно тий. За энэ дээр y-ийг 2 90 градусаар эргүүлсэн эргүүлэлтүүд байж байгаа. Энийг хэдүүлээд тооцсон. Одоохон. За дээрээс нь энэ фи цэгтэй гэсэн юм байгаа шүү дээ. Энийг фи цэгтэй гэдэг чинь зөвхөн өнцөг хурд шүү дээ, тийм ээ. Энд дээр нэг тэмдэглэг оруулчих. Өнцөг хурдыг нь том омегагаар тэмдэглэчих. Энд бол жишээлбэл том омегагийн квадрат байж байна. Энэ дээр би 2 цэгтэй байх хэвээр бичээгүй байх. Энэ 2 цэгтэй байх хэвээр. Тэгэхээр энэ фи 2 цэгтэй гэдэг бол өнцөг хурдтал, тийм ээ. Өнцөг хурдтал гэхлээр өнцөг хурднаас нэг удаа уламжлалсантай тэнцүү. За одоо энэ r
2p гэдэг байгаа, энийг жоохон тодруулъя. Ер нь бол 90 градусаар эргүүлсэн байгаа. Гэхдээ энэ аль тийш 90 градусаар эргүүлсэн мэд гэдгийг нь тодруулъя. Зүүн гар дэш өөрөөр цагийн зүүн дагуу эргүүлээд байгаа, цагийн зүүн эсрэг эргүүлээд байна уу гэдгийг харъя. Зүгээр харахад бол мэдээж энэ координат систем y гэсэн координат систем байгаа шүү дээ. Энэ маань бол зүүн гар дэш гэж одоо нэг юу цагийн зүүнийн эсрэг фи гэсэн өнцгөр эргүүлсэн тийм эргүүлэлтийг бид нар авч үзсэн тийм ээ. Тэгэхдээ яг вектороо ингээд хараад үзэх юм бол одоо энэ ногоон вектор жишээлбэл энд байж байна. За ногоон вектор шин энд байж байна тийм ээ. Энд векторын байгуулагчдыг нь y координат системд харах юм бол ийм вектор байж байна тийм ээ. X координат систем болохоор x координат систем энэ чинь анх ямар юм байсан бэлээ? За энд за ингэж координат ингэж зурх хэрэггүй зүгээр ингээд харъя. X координат системд ногоон векторыг харах юм бол ийм байсан байна тийм ээ. Ийм вектор ууз. Одоо тэгвэл Y координат системийн зүгээс харахад юу болсон байна гэдгийг харъя л да. Y1 Y2 гэдэг. Тэгээ харах юм бол ингээд доошоогоо болцсон байгаа ч ийм болцсон байгаа ч ийм болцсон байгаа ч тийм. Тэгэхээр чинь хаашаа иргсэн байна? X өмнө байсан юмыг R-аар үржүүлээд за байж дахиад нэг сайн харъя. Энэ чинь ийм байгаа шүү дээ. R-аар үржүүлэхлээр X координатууд нь гарч ирж байгаа тийм. Тэгэхээр чинь ийм байсан юмыг Y гэсэн юм ийм байсан баруун гар талд нь ийм маягтай харагдчихсан вектор R-аар үржүүлэгдээд X координатанд гарна гэхээр ийм маягтай болсон байна гэсэн. Тэгэхээр яг нэг хувиргалт маань ийм шигээ явагдчихсан тийм. Тэгэхээр хаашаа иргсэн байна вэ? Өмнө нэг ийм хөө байсан юмыг эргүүлсэн байна гэхлээр цагийн зүүнийн эсрэг фи өнцгөр иргсэн байна. За одоо ингэж нэг юм боллоо. Тэгэхээр ийм байна гэсэн үг лтэй одоо энэ жишээлбэл энэ y цэгтэй буюу хурдыг 90 градусаар эргүүлнэ гэдэг чинь цагийн зүүнийн эсрэг 90 градусаар эргүүлсэн гэсэн үг. Тэгэхээр бид нар энийг ингэж тэмдэглээд байсан шиг санаж байна. y цэгтэй гэсэн векторыг аваад цагийн зүүнийн эсрэг 90 градусаар эргүүлсэн. Энд болохоор ч y гэсэн векторыг аваад цагийн зүүнийн эсрэг 90 градусаар эргүүлсэн. Ийм юм байж байгаа. За тэгэхээр одоо энэ тэгшлэгдээ энийг бүгдийг нь ер нь баг хуулаад аваад ирсэн дээр ч юм уу. Тэгж байгаа нэг сайн эмхлээд бичээд хэ. Ийм тэгшлэг бий болсон байгаа шүү дээ. За тэгэхээр одоо энийг яах вэ гэхээр ийм байдлаар бичиё. M y 2 цэгтэй гээд баруун гар талд нь бүх хэмжээг нь гаргаад бичиё. Өөрөөр хэлбэл нөгөө эргэлдэж байгаа тоолын систем дотроос харахад бид нар Ньютоныхоо хуулийг бичиё гэвэл яг иймэрхүү юм бичнэ тийм ээ. M y 2 цэгтэй гэдэг чинь тэр координат систем дотроос эргэлдэж байгаа тоолын систем дотроос харсан хурдтал нь байгаа шүү дээ. Тэгэхээр Ньютоны хуулийг бичигвэл ma тэнцүү гэдээ бичнэ. Тэгвэл энэ тэгсэн чинь яасан гэхээр нөгөө F гээд гадны хүчнээс гадна өөр төр эргэлдэж байгаатай нь холбоотой юм баахан юмнууд гараад ирсэн байна. Тэр эднэр нь яг юутай холбоотой юм бэ гэхээр чи нөгөө түрүү ямар гадны ямар ч хүч үйлчлээгүй байхад трактор нь мөрийгээд байсан шүү дээ. Тэр эффектүүдийг тооцоход хэрэгтэй тийм гişүүд. За тэгэхээр эхлээд юуны түрүүнд нэмэх нь гээд энэ гişүүнээ бичи энд хасах хэрэгтэй болсон байгаа шүү дээ. Тэгэхээр энд юу болох вэ гэхээр m омега квадрат y байна. Тэгээ хасах тэмдэгтээ 2 гişүүн орж ирнэ. За хасах тэмдэгтээ энийг нь эхлээд биччихье. 2m омега y цэгтээ цагийн зүүнийн эсрэг 90 градусаар эргүүлсэн нэг гişүүн ийм нэг юм байна. За тэгээд хасах нь гээд m омега цэгтэй
Гэт Y-г өөрийг нь 90 градусаар хөвсөн юм байж. За одоо эднийг зурх гээд үзье тэ. Тэгэхээр энд одоо Y координат систем дотор орцсон X-ээ одоо бүр марцсан. X X гэж байсан ч юм уу ч юм уу мэд. За тэгэхээр энд нэг цэг байж байна тийм ээ. Y гэдэг вектор чинь юу вэ? Y гэдэг вектор бол ийм вектор байгаа. Ну. За тэгээд энд нөгөө юу маань нэг траектор хөдөлж байгаа шүү дээ энэ полон систем тийм ээ. Тэгэхээр нөгөөт чинь ингэж хөдөлж байгаа гэж бодъё л та. Y-г ийм ахтай хувьсж байгаа. Тэгэхээр чинь энэ цэг дээр нөгөө Y цэгтэй боيو хурд маань өөрөө зөвөр өнгөрсөн. Хурд нь ийм байна гэсэн үг. Энд ийм вектор гарна гэсэн үг. Y цэгтэй гэдэг. Тийм ээ. За юуны төрөнд энэ гишүүн байж байна. Энэ гишүүн, энэний чиглэл нь хаашаа байна гэхэлэр чиглэл нь яг Y-ийн дагуу ийм шиг гадагшаа чиглэсэн байна. Тэгээд хэмжээ нь болохоор ч нүнцэг хурдны квадратад пропорционал ийм хүч үйлчилж байна. Ийм хүч байж байна. Энэ хүчийг юу гэдэг вэ? Та нар мэдхүү. Эргэлдэж байгаагаас болоод үнц кортны квадраттай пропорционал тийм хүч. Тэгээд энд y байна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ гэхээр төв хүртэл зайндаа шууд пропорционал гэсэн үг. Хол байвал илүү их. Үнц кортгыг нь үнц кортыг нь бэхэлчих юм бол холдох тусам хүч нь ихснэ. За энэ юу вэ гэхээр мэдээж төвөөс зүгт хүч байж. Төвөөс зүгт хүч. Энэ бол төвөөс зүгтх хүч гэж ярьдаг хүч. Жишээлбэл одоо хувинтаа бас ингэ гараад дүүгүртэд яадаг уу асгар дүү байдаг чинь төвөөс зүгтх хүчнээс болж байна. Энд төр тоол эргэлдэж байгаа тоолын системийн зүгээс харуул. За энд юу байна? Энд юу байна гэхлээр за өмнө хасах тэмдэгтэй байна те. Энд цагийн зүүний эсрэг эргүүлээд өмнө хасах тэмдэг авна гэдэг чинь зүгээр цагийн зүүний дагуу 90 градус эргүүлсэнтэй адилхан шүү дээ. Тэгэхээр тэрнээс гадна энэ болохоор хурдан перпендикуляр байна. Тэгэхээр энэ ямар хүч болчих вэ гэхлээр энд ийм хүч гараад ирлээ. Хурдан перпендикуляр төв мөв ерөөсөө хамаа байхгүй, хаана байгаа нь эргэлтийн төв ерөөсөө хамаа. Зүгээр л хурдан перпендикуляр хүч. За энийг юу гэдэг вэ гэхлээр Coriolis-ийн хүч гэж ярьдаг. Coriolis-ийн хүч. Тийм ээ. Энд дээр яг нэг юм анхаарах хэрэгтэй тэр нь юу вэ гэхээр энд омега гэдэг эргэлтийн юугаа бид нар омегагийн тэмдгийг нь цагийн зүүний эсрэг эргэж ивэл эрг гэж авсан байна. Тэгэхээр цагийн зүүний эсрэг эргэж байгаа юмны дээр Coriolis-ийн хүч нь яаж үйлчлэх вэ гэхээр хурдыг нь аваачаад яг би одоо ингээд урагшаага явж гэнэ гэж бодох юм бол миний баруун гар тал руу дандаа ингээд мөрийлөх гээд байдаг тийм хүч үйлчилж байна. Мэг баруун гар тийш ингээд эргүүлэх гээд байгаа тийм. Хэрвээ энэ эргэлт нь нөгөө тийшгээ эргэж исэн бол яг хөх мэдээж зүүн гар тийш намайг эргүүлэх гээд байгаа тийм хүч үйлчлэн гэсэн үг. Тэрийг нь бид нар Coriolis-ийн хүч гэж ярьж байна. За хамгийн сүүлийнх нь энэ бол мэдээж энэ юу вэ гэхэлэр чинь хаашаа чиглэсэн байна уу? Энэ Y энэ омега цэгтэй гэхэлэр чинь одоо өнцөг хурд нь өөрөө ингээд хурдсч удаашаад байвал гарч ирдэг тийм хүч байна. Энийг бид нар Эйлерийн хүч гэж ярьдаг. Энэ бол ерөнхийдөө ойлгомжтой ягаад гэхээр зүгээр л одоо ингээд шулуу явж байгаа юм жишээлбэл тоормцлоод зогсоход яадаг вэ? Хурд талынх нь яг эсрэг тал тишээгээ хүчүүлчилж байгаа шүү дээ. Тэгэхээр өнцөг хурд нь жигд байсан юм жигд эргэхгүй жигд биш эргээд хурцаад удаашаар зэрэг мэдээж тэрний эсрэг нэг хүч гарч ирэх хэрэгтэй тийм ээ. Тэрийг л бид нар тэр нь л одоо энэ явж байна. Эднэр нь яг за төвөөс зүгт хүч чи яг бид нар байнга ерөнхийдөө мэдэрч байгаа шүү дээ юм хүм ингээд эргүүлэх болгондоо мэдэрч байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг гайхах юм байхгүй. Энд дэр жоохон тийм гайхшруулмар юм бол энэ Coriolis-ийн хүч гэдэг. Coriolis-ийн хүч нь одоо энэ яг явж байгаа чиглэлдээ перпендикуляр үйлчлэдэг тийм хүч. За үнийг яг хар ухааны ойлгыг гэвэл ингэж ойлгож болж байгаа юм л та. Энэ Coriolis-ийн хүч яагаад ийм хүч байгаад байна вэ гэхээр эргэлдэж байгаа юу вэ шүү дээ тэрийг ингээд олон ийм жижигхэн юунд хуваач. Одоо энэ цэгийг тойроод ингээд юм эргэлж чинь гэх юм бол ийм олон давхаргуудад хуваасан гэж төсөөлөв л дөө. Тэгэх юм бол энэ гадна талынхын давхарг нь илүү хурдан явж байгаа штэ. Хурдан гэж
яг шугам хурдыг нь авч үзэх юм бол өнцөг хурд нь бол мэдээж адилхан. Гадна талын үе давхаргууд нь илүү хурдтай яваад дотор талынх нь ингээд араа удаан яваад байгаа юм уу? Тэгээ энийгээ бүр идеалчлаад яг юм өрийч биш ерөөсөө л юм хавтга юмнууд ингээд нөгөө онгоцны буудлын нэг зам ман байдаг ч гэдэг. Тэрэн шиг юм хавтга үйлсэн юмнууд байдаг гэж тасвэрлээ. Тэгээ хамгийн цаа талынх нь айгүй хурдан ингээд хажууд шиг явж байгаа. Наатлынх нь ингээд араа удаанаар явж байгаа. Тим юм байлаа гэж тасвэрлээ л дээ. Тэгээ энэ дэгүр ингээд хөндлөн алхах чинь гэж тасвэл. Ийм юм юмнууд ийм юм дээр хүн ингээд хөндлөн алхах бол юу мэдрэх вэ гэхээр хамгийн эхлээд удаан явж байгаа тийм ээ. Тэгээд цаашгаа ингээд хөндлөн алхахад цаашаа хурдан явж байгаа юмд оронгууд яах вэ гэхээр чинь мэдээж хажууд тийш удаан явж исэн ямиг ийшээгээ хурдыг нь ихсгэх гээд хөлийг чинь хажууд тийш нь яг баруун гар тийш нь баруун тийш нь татна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр чинь чамд юу мэдрэгдэх вэ гэхээр чамагийн зүүн тийш нь ингээд далилгаад унгаах гэдэг юм шиг тийм хүч мэдрэгдэнэ. Яг тэр хүчийг л Coriolis-ийн хүч гэж байна. Тэгэхээр энэ чинь нөгөө эргүүл энэ дээр яг ингээд хавтгай юм дээр ингээд тэгж ойлгоход маш хялбархан бол байгаа бол байх тийм эргүүлэлтэн дээр болохоор шин жоохон сони юм шиг санагдчих юм. За. За одоо тэгээд Томьёго нэг юу ячи. Дахиад нэг эмгэтгээд биччихэ. Тэгэлээ. Одоо яг хөөхлэр бүр нөгөө x y m y гэсэн ч юм аа бүр байхгүй болгоод бүгдийг нь x-ээр биччихэ тэгээ x маань одоо яг гэвэл x гэдэг юм аа мартцсан юм чинь тэр дэргүү тэр үсгээ дахиад ашиглаад одоо x нь яг юу хөдөлж байгаа тоолын систем шүү эргэлдэж байгаа тоолын систем. За нэмэх нь төс зугатах хүч маань байж байна m омега квадрат y. За одоо энийг яг хасхыг нь болоод нэмэх болгочих ёстой Coriolis-ийн хүчийг. Тэгээд нэг эргүүлдгийгэ цагийн зүүн эсрэг биш цагийн зүүний дагуу 90 градус эргүүлдэг байдлаар бичээд эдрийн хүчийг бас тэгчээ тий эдрийн хүчийг бас нэмэх тэмдэгт аваад оо y гээд явцсан байна шүү дээ бүгд x болно шүү байна тийг нь x-ээр бичих гэж байгаа x тэгээд омега цэгтээ энийг одоо бас цагийн зүүний дагуу 90 градус эргүүлсэн эцсийн том юм аа энэ эргэлдэж байгаа тоолын системд. За хэдүүлээ нэг ганц хоёр жишээ авч үзье. Эдгээр юм ямар шүү хэр хүчтэй тийм нөлөөнүүд үзүүлэх нь вэ? Яг бодит байдлаар жишээлбэл дэлхийн эргэлтэн дээр авч үзье. За дэлхийн эргэлтэн дээр болохоор за омегагийн үнэлээ тийм ээ. Омега нь болохоор чинь 24 цагт 360 градус эргэж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь 2 пиг хуваах нь 24 цаг гэсэн үг. Тийм үү? За энийг одоо юу шилжүүлэн дээ? Секундэд 24 цаг гэдэг чинь одоо хэдэн секунд вэ? Ойролцоогоор нэг цаг чи 3600. Тэрийг 24 үржүүлнэ гэсэн. Секунд. За энийг нэг ойролцоогоор нэг бодоод тооч. Негийг хуваах нь гээд тавьбал доор нь юу болох болбор юм. Тооны машинтай хүм байвал. Арын зэргээр ч юм уу бүр нэг ойролцоогоор ...56-400 доод талтай юу? 56-400. А энэ зүгээр 2 пиг оруулсан уу? Тооцсон уу? А энийг 3600 10-аар үржүүлэхэд нэг 36000 гарна. А энийг 10 гарнаар үржүүлсэн байна да. 24-ыг 2-т багахлаар 12.
Энийг бүр ингээд нэг бодоод үзтээ энийг бүр ингэж нарийн биш зүгээр л 10-ын хасах хэдэн зэрэг байна энд. Тэрийг нэг бодоод таар та. 10-ын хасах хэдэн зэрэг байна. Тэр урд том ойрсон баах зүгээр л. 10-ын хасах 4. Аа за. За иймэрхүү гэсэн тий 10-ын хасах 4 радиан секунд маягтай. За иймэрхүү үнцэг урттай байна. Хэдэлхий эргэлт маань. За тэгэхээр жишээлбэл за одоо хэдүүлээ юу гэнэ бод энэ нөгөө төвөөс цухт хүчийг нь үнэлээ л та. Төвөөс цухт хүч гэхлээр чинь дэлхий ингээд эргэж чинь тийм ээ. Өмнөө радиус нь болохоор радиус нь ойролцоогоор 6400 км байдаг шиг санаж байна. Тэгэхээр чи нэг 10-ын 4 зэрэгт км гэдэг чинь 17 зэрэгт метр орчим гэсэн үг тийм ээ. А за тэгээ төвөөс цухт хүч нь тэгэхээр чинь төвөөс цухт хурдтал гэж шууд ярьж болно. Яг тэгэхээр чинь одоо энэ төвөөс цухт хүч байгаа штэ. Өмнө масс орцсон байгааз. Тэгээд хурдтлыг нь болохоор чинь масс нь хуваагаад энэ массгүй тим юм гарна гэсэн үг тийм. Тэгэхээр чинь энэ ойролцоогоор нэг омега квадрат r гэсэн хэмжээ гарна гэсэн үг. Энэ x гэдэг чинь болохоор чинь төвөрсөлт x гэдэг за вектор байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь омега квадрат гэхэлэр чинь бүр багас чинь гэсэн үг. 10-ын хасах 8 болоо явчихна. Тэг үржих нь 10-ын хасах 7 зэрэгт метр секунд квадрат буюу ойролцоогоор нэг 0.1 метр секунд квадрат орчим байна гэсэн үг. Экватор дээр. Экватор дээр хамгийн их байна тийм ээ. Арч r нь хамгийн их байгаа шүү дээ. Экватороос дээшийг энтер яваад ирэх юм бол яг хав гэхэлэр чинь энэ r нь багасад улам төвөөс цухт хүч маань улам багасна. Тэгэхээр чин нөгөө хүндийн хүчний хурдтал маань ойролцоогоор 9.8 метр секунд квадрат байгаа тийм үү. Тэгэхээр энийг үсрээл 9.7 болгоно гэсэн үг экватор дээр. Тэгэхээр энэ дээр бид нар ч бас жоохон зөндөө их ойролцоол хийцсэн болохоор ер нь яг 9.7 гэж хэлэх чашаа. Тэгэхээр ер нь нэг тиймэрхүү болгоно гэсэн хамгийн ихдээ 9.5 моб бол болохгүй яалт ямар ч байсан гэсэн тий. За. За өөр нэг яг нэг хэлэх юм болвол харах юм болвол энэ хүндийн хүч нь юу хүндийн хүч гинэ. Төвөөс цухт хүч нь ийм байгаа шүү дээ. Жишээлбэл энэ дээд өргөрийг одоо энэ 45 моб хавцаа Улаанбаатар хавцаа ч юм уу тий. Яг ингэж эргэдэж байгаа дэлхий ингэж эргэлдэж байгаа гэх юм бол энэ хавьд болохоор ч бид нэр төвөөс цухт хүчийг тооцохын тулд яах вэ гэхлээр ийм хавтгайг авч үзэх хэрэгтэй. Одоо ийм тойргийг авч үзэх хэрэгтэй тий. Төвөө тойроод ирэх гэж байгаа. Яг энэ дэлхийн төв биш тий. Яг энэ дэлхийн тэнхлэг дээр бид нарт ойрхон хамгийн ойрхон ямар цэг вэ? Тэр цэгийг тойрж ирэх гэж байгаа шүү дээ. Тэгэхээр чин нөгөө төвөөс цухт хүч нь ийшээгээ чиглэнэ гэсэн үг тий. Өөрөөр хэлбэл за экватор дээр болвол яг чанх тэнд байгаа хүмүүсийн хувьд чанх дээшэ чиглэн экватор дээр болохоор а манай энэ жишээл хойд өргөрөг юм урагшаа ингэж яваад ирэхлээр чанх дээшэ биш болоод жоохон хажуу тишээгээ чиглэж эхлэх нь тийм ээ. Гэр өргөрөг гэдэг чинь юу вэ? Өргөрөг гэдэг чинь болохоор чинь энэ экватороос тоолсон энэ үндсхийг нь бид нар өргөрөг гэдэг гоо тийм ээ. За за фета чи фи гэд зөндөө ярьцсан болохоор төрөгдөж магадгүй. Тэгэхээр энэ theta тэгэхээр чи босоо чиглэлтэй яг өргөргийн хэмжээний үндсийг үүсгэсэн тийм үндсгээр бид нарыг ингээд явуулах гэдэг тийм хөвчүүлж чинь гэсэн үг төөс цухт хүч. За одоо Coriolis-ийн хүч авч үзье. Coriolis-ийн хүч. Тэр Coriolis-ийн хүчний хурдтал нь ямар юм байх вэ? За Coriolis-ийн хүчний хурдтлыг зүгээр юугаар үнэлгийг гэвэл юу болох вэ гэхээр за энэ m нь алга болно. Тэгээд 2 омега тэгээ хурдаар үржүүлэгдэх нь мөн үү? Тэгэхээр 2 омега хурдтай. Тэгэхээр чинь хурдгүй юм дээр бол Coriolis-ийн хүч байхгүй. Аа тэгээ хурдны ихсэх тусам Coriolis-ийн хүч нь ихсэж байна гэсэн үг. За жишээлбэл зүгээр 10 метр секунд ч юм уу тиймэрхүү юм дээр үзье л та. Тэ мэ? За эхлээд омегагийн хооронд 10-ын хасах 4 гэдгийгэ биччихээ тэ. Тэгэхээр чинь хурдыг 10-ын хасах 4-өөр үржүүлсэн маягтай ийм хөө юм гарна гэсэн үг. Тэгээ нэгж нь болохоор энэ дээр мэдээж метр секунд
автомат байх хэвээр хэрвээ хурдыг метр секундээр өгөх юм бол за тэгэхээр чинь жишээлбэл 10 метр секунд дээр Coriolis-ийн хурдтал нь 1000-ийн 1 байна тийм. Тэгэхээр чи энэ одоо төвөөс сухтах хүч зогтох хүчтэйгээ хүч зөвөөс сухт хурдтагтай харьцуулах юм бол харьцуулсан ч гэсэн бүр хэмжээшгүй бага юм гараад ирчихэн Coriolis-ийн хүч нь. Тэгээд нэлийн хурдан одоо жишээлбэл за бууны сум мом ч юм уу тийм их юм байвал яг хуу 1000 метр секунд. Ийм юм байж нэг юм 0.1 метр секунд квадрат хурдтагтай болж ирчихэн. Тэр чинь яг зөвхөн өдөр тутмын амьдрал бол энэ ажиглагдахгүй гэсэн үг. Маш нэг бол хурдан явж байгаа юм энэ дэр. Эсвэл энэ баг хурдтагтай бүртлөө маш удаан явагдаж байгаа процесс байх юм бол тэр ингээд удаан явуулаад ажиглаад байвал тэрэн дээр юу энэ нөгөө хурд энэ маш баг хурдтал нэмэгдсээр байгаад шил хэдэн өдөр ажиглагдах ч юм уу тий. Тэгээд мэдэгдэж эффект нь мэдэгдэж магадгүй. Тэрнээс биш. Зүгээр шууд ажиглах юм бол 1 секундын дотор ч юм уу ерөөсөө мэдэгдэхгүй болчих жоо. Тэгэхээр энэ юун дээр гардаг вэ гэхээр жишээлбэл дэлхий дээр ингээд нөгөө юунууд байдаг штэ. За чиглэлийг нь хэдүүлээ нэг яарэ. Чиглэлийг нэг харчих. За чиглэл нь ямар юм байгаа вэ? Яг ингээд чиглэлээс чиглэлийг нь харах юм бол 2 омега тэгээд x секта буюу хурдыг баруун гар тийш 90 градус эргүүлсэн байна. За тэгээд тэгтээ омегаго бид нар яаж авсан байгаа вэ? Омегаго бид нар энэ омегаг авахтаа энэ чиглэлийг нь эерэг чиглэлийг нь цагийн зүүний эсрэг байдаг гэд авсан байгаа штэ. Тэгэхээр цагийн зүүний эсрэг юмн дээр болохоор ч хурдыг нь хурд нь баруун гар тийш эргэнэ гэсэн. За тэгэхээр дэлхийг яг ингээд дээд талаас нь хойд талаас нь харж байгаа гэж төсөөлнө. Гэн цаа дэлхий байж гэн. Яг хойд тул энэ байж, умард тул яг чанх дээрээс нь ингээд харж. За дээрээс нь арах юм бол дэлхий маань хаашаа эргэж байгаа, ингэж эргэж байгаа тийм ээ. Тэгэхээр бид нарын юутай энэ тохиролцсон энэ тэмдэгттэй энэ юутай нийцж байна. За дээрээс нь арах нь. Дэлхийг дээрээс нь арахад. Тэгэхээр дээрээс нь харахад ингээд явж байгаа юм байж, тийм ээ. Жишээлбэл урагшаага явж байгаа юм ингэж харагдаж шүү дээ. Урагшаага явж байгаа юм гэхэр чинь нөгөө дэлхий юу нэ араад юу эргэлтийн тэнхлэг хүртэлх цайн холдож байна гэсэн үг тийм. За ийм үед болохоор чинь Coriolis-ийн хүч нь хаашаа чиглэх нь вэ? Coriolis-ийн хүч нь ийшээ чиглэх нь байна тийм. Энэ хаашаа ямар зүг үлээ? Энэ зүг чинь болохоор чинь баруун зүг мөн үү? Баруун зүг. Харин дээшээ буюу хойшоо явж байгаа юм энэ дээр болохоор Coriolis-ийн хүч нь зүүн чиг чиглэх нь. Зүүн тишиг. Тэгэхээр яг энэ бодит байдал дээр болохоор ч байдал дээр энэ яаж ажиглагддаг гэхээр шүү голын урс одоо ингэдэг яг хоошо ч юм уу урс урагшаага урсдаг гол байх юм бол дэлхийн бөмбөрцийн хойд хэсэгт тий. Тэгхийн болов чи урагшаага урсдаг голын баруун эрг нь илүү идэгдсэн байдаг гэж байна. Урагшаага ингэдэг урсж байгаа бол байх юм бол тэгхийн бол энэ баруун эрг нь илүү идээд ингэ баруун чигээ ирэх гээд ингэдэг Coriolis-ийн хүчнээс болоод хойшоо урсж байгаа гол болохоор зүү эргээ идээд энэ дэлхийн бөмбөрцийн урд талд болохоор ч яг энэ эсрэгээрээ болно гэсэн үг. Яг тэгвэл энэ юм маань энэ эргэлтийн юм маань нөгөө тишгээ зурагдчихна. Тэгээд юу яана гэсэн үг. За энэ мөнэс гадна юун дээр ажиглагдаж байгаа одоо циклонууд байдаг шүү дээ тийм ээ. Циклонууд гэдэг ингээд юуны хуйлрал тэр хуйлрал нь ихэнхдээ дэлхийн хойн юм урд байна уу гэдгээс хамаарад юу яадаг? Эргэлтийн чиглэл нь өөр өөр байдаг. За одоо энэ дээр энэ зурган дээрээ трийг харах гэж үзье л да хэвчлээ. За урагшаа явж байхад баруун тишиг эргүүлэх гээд байна. Эхлээд чинь урагшаагаа явж гаад ингээд тэгэхээр ийм эргэлтийг одоо энэ дээр илүү тэтгэх гээд байна гэсэн юм уу? Урагшаагаа явахтаа баруун тишээ эргээд хойшоо явахтаа зүүн тишээ эргэдэг ийм эргэлт байх нь. Энэ эргэлт маань хаашаа эргэж байна. Цагийн зүүнээ дагуу эргэж гэнэ үү? Цагийн зүүнээ эсрэг эргэж гэнэ үү?
цагийн зүний дагуу яригч тий. Тэгэхээр энэ дээрээс бол цагийн зүний дагуу дэлхийн хойд хагас цагийн зүний дагуу яригдаг гэсэн юм гарч ирж байна. Та нар энийг сайн шалгаараа би яг эсэргээр нь бас яриад байж магадгүй шүү. Ямар нэг тэмдэг алдчихад. Тэгэхээр яг энэ аргументууд нэг дэлхийн урт талд хэрэглэх юм бол нөгөө тийшээ яригдаг гэдэг. Энэ бол маш том хэмжээний юм дээр ингэж яригдчих шүү дээ тий. Тэгэхээр хүмүүс болохоор заримдаа өнгөө шиг юм нойлын усыг ингээд юу яхад татглаар ийш дэлхийн хойд хагас нь ийшээ эргээд урт хагас нь нөгөө тийшээ эргэдэг чинь юм гэсэн юм яриаддаг. Тэрэн дээр бол ямар ч юм нөлөө байхгүй. Нөлөө нь маш бага учраас. За яг үүгээр энэ дэр чинь өөр ингээд дээшгээ буудсан сум юм энэ төр яг ингээд чанх юу яахгүй дээшгээ буудсан сум болохоор яг нэг буудсан газар лгаа босож ирэхгүй Кориолисын хүч нөлөөлөн хүн юуны төвөөс сухтах хүч нөлөөлөн тэгээд яг буусан газар боцохгүй баруун ч юм уу зүүн ч юм болж буудждаг энэ төр тийм нөлөөнүүд бол байгаа. За асуулт байна уу? Тийм хүмүүс юм уу энэ дэр гэрийн даалгаварт өгч байгаа гэдэг. За одоо юу авч үзье? Лагранжийн цэгүүд гээд гарч тавьж. За энэ ямар бодлого юм бэ гэхээр ийм бодлого хаад. Одоо шигэл нар гэдэг ингээд нар байжлаа гэж үтээ. Тэгээ нарыг тойроо дэлхий эргэж байна. Тэгээд юуг нь тойрог замыг нь яг тойрог гэд бодчих. Ойролцоо бол энэ чинь тойрогтой бол маш ойролцоо юм байгаа штэ. За тэгээ яг үнэндээ бол яг уу бид нар мэднэ энэ яг за нар яг одоо нарны төвийг гэж нарнаас жоохон зайтай дэлхийн нар гэсэн системийн хүндийн төв байгаа тийм тэр хүндийн төвийг бид нар тойрч эргэж байгаа энэ дэр яг жоохон хэтрүүлээ тэр хүндийн төвийг нарны гадна талд зурцсан байна яг үндэ бол нарны дотор нарны төвөөс нэг хол биш зайд байж байгаа тэр нь за тэгээ ийм нэг тойр эргэж байгаа тийм тэгээд бид нар одоо яах гээд байна гэхээр энийг эргэлдэж байгаа тоолын системийг судлах гэдэг юм энэ бодлого эргэлдэж байгаа тоолын систем өөрөөр хэлбэл дэлхийн нарыг тойр тойроо эргэж байгаа яг тэр тоолын системд наваад тэгэхээр энэ дотор гурав дахь биет одоо жишээлбэл сар ч юм уу жижигхэн хиймэл дагуул ч юм уу те хөдөлж явах юм бол энд ямар хүч үйлчлэх нэ гэдгийг тооцооч. Тэрэн дээр бол яг сая нөгөө бид нар ярьсан тэгшлэгдүүд орж ирж штэ. За тэгэхээр энийг тойроод омега гэсэн урттай эргэж байгаа. За энэ зайгийн төлөө жоохон юуны нэгжүүдийн хэлбэрчлэл тийм. Энэ зайгийн нэг гэж тий өөрөөр хэлбэл астрономын нэгж ч юм уу одоо ямар нэг тийм нэгжээр хуртаа хэмжээд байна гэсэн үг. За дэлхийн масыг нарны масыг нэг гэж энийг бас нарны масыг нэг гээд дэлхийн масыг болохоор мю гэж мас нь за эм гэж тө мас нь эм гэж тэ тэгэх юм бол хүндийн төв нь одоо хүндийн төвөөс дэлхийн хүртэлцээ нэг байвал хүндийн төвөөс нар хүртэлцээ нь бол бас яг эм байна гэсэн үг мөн үү ийм байх ёстой шүү дээ. Масынха хэмжээгээр харьцчих ёстой тий. М нь ерөөхдөө маш бага тоо гэсэн үг шүү дээ. Дэлхий нартай харьцуулах юм бол энэ бол маш жижигхэн тоо. М нь. Мю гэвэл дээрч байсан юм уу? За мю гэж юу? Нэг юм дээр энэ дээр М нь мю нэг уртыг хэмжээд байгаа учраас М гэвэл бас жоохон төөрөлдөлт орж магадгүй. За мас нь мюк ч тий. За тэгээд
одоо хэлүүлээ. Энэ омега гэд хурдтгалаа яаж болох вэ? Юуны төрөнд? За юуны төрөнд энэ яах ямар байх ёстой вэ гэхэлэр чинь. Тэр хурдтгал нь ямар нөхцөлийг хангаж байх ёстой вэ гэхэлэр. За юуны төрөнд энэ татах хүч байна тийм ээ. Нар руу татагдаж байгаа хүч нь за FT гэчи. За тэгээ дээрэс нь төгөөс цухтах хүч байна. Төгөөс цухтах хүч нь болохоор масыг омега квадратаар үржүүлээд тэгээд төв хүртэлх зайгаар үржүүлсэн байх шээ. Төв хүртэлх зайг нь 1 гээд авцсан. За татах хүч нь болохоор нарын татагдах хүч болохоор ч масыг үржүүрт пропорционал тийм масыг үржүүрэх нь нарны масыг 1 гээд авцсан юм чинь зүгээр μ болно гэсэн үг. Тэгээд зайн квадратыг пропорционал байна. За зайн квадрат нь гэсэн чинь 1 дээр нэмэх нь μ-ийн квадрат. За энэ мэдээж таталцлын юм дээр өмнө коэффициент орж ирдэг тийм ээ таталцлын орн юуны Ньютоны ертөнцийн тахны таталцлын тогтмол гээд тэр тогтмолыг нь бас 1 гээд авцсан. За тэгэхээр энэ хоёр хоорондоо тэнцэнэ гэдэг чинь тэнцэнэ гэдэг тэр нөхцлөөс бид нар омегаг олох гэдэг гэсэн үг шүү дээ. За омегаг олохд амархан омега квадрат нь 1-ийг хуваах нь 1 дээр нэмэх нь μ квадрат боёо. Омега нь зүгээр 1-ийг хуваах нь 1 дээр нэмэх нь μ болж байна. Ийм байх нь байна. За одоо юугаа бичээ? 3-р бит гэж гээд нэг юм байж байгаа. Өөр за нэг ногоон бит байж тээ. А энэний масыг m гээд энийхээ масыг m гэж нэрлэх гээд байсан юм байна. За m гэсэн нэг юм мастай бит. За энэний төлөвний тэгшлиг бичвэл одоо яах вэ? Эргэлдэж байгаа тоолын системдээ бичсэн шүү дээ. Тэгэхээр чин за m x2 цэгтэй тэнцүү. За F гээд F нь болохоор юу юм бэ гэхлээр нарны зүгээс нэг хүч татна тий. А энийг дэлхий бас татна. Тэгэхээр ийм хоёр юмний нийлбэр гоо энэ F гэсэн хүч маань. А за энэ мэдээж энэ чинь заавал нар дэлхийч биш одоо жишээлбэл юу байж болно? Энэ том дэлхий жижигэн сар ч юм уу тий. Бас болно. Хоёр том жижиг хоёр юм л нэгийгээ тороод эргэлж байгаа. Тэгээд тэр хоёрын гравитаци оронд 3-р гэж бид хөдөлж байгаа юм шиг байна шүү. Аа за тэгээд дээрэс нь манай төвөөс сухтах хүч орж ирнэ. Аа за тэгээд Кориолисын хүч орж ирнэ. Ийм хоёр хүч. Эйлрийн хүч байхгүй ягаад гэвэл тогтмол өнцөг хурдтай хэрэгж байгаа. Омега нь хугацаанаас хамаарч өөрчлөгдөхгүй. За ийм юм байна тий. За бид нэр гравитацийн хүчийг юуны өмнө ингэж бичих болно. Гравитацийн фи гэсэн потенциалын градиент байдалтай бичих болно. Мөн. За энэ дээр би дахиад нэг зураг зурчих одоо. За x y гэсэн юу авах вэ? Ийм болвол за нөгөө m гэсэн цэг маань энд байж байна. За x1 x2 гэж хэдөө. x1 x2 гээд нар энэ байгаа тий хасах μ гэсэн координат дээр дэлхий болохоор ч энд 1 гэсэн координат төр байж байгаа. За тэгээд нар хүртэлх энэ зайгийн том r гэж. А дэлхий хүртэлх зайг нь болохоор rho гэж. Энэ зүгээс. Тэгэхээр гравитацийн орны потенциал нь болохоор юу байх вэ гэхлээр ийм ээ хасах нэгийг хуваах нь r тийм ээ нарны масс ч 1 штэ. Тэгээд потенциал нь 1-ийг хавах нь r байдалтайгаар
буурдаг хасах тэмдэгтэйгээр хасах нь а дэлхийн массыг μ гэж байгаа. Тэгэхээр μ квах нь ρ гэсэн. Тэгээ н r ρ ч цаана юунаас хамаар x1 x2 гэсэн координатаас хамаар. За энэ юу л x нэг x2 биш x y гэлтгчмээр байх. За x y болгочих. Учлаарай. Ягаад x нэг x2 гэх гээд байна вэ гэхээр энэ нөгөө юу яасан шүү дээ те хөдөлгөөний тэгшлэл бичгтээ бид нар x гээд нэг бүхэл бүтэн вектор яриад байгаа шүү дээ энд. X гээд тэгсэн чинь энэ дээр зөвхөн нэг байгуулагчийг нь бас x гэж нэрлэх гээд ингэж байгаа болохоор гэтээ та нар энэ дээр төрөгдөхгүй байх гэж найдаж байна. X гээд энэ дээр хөдөлгөөний тэгштгэл дээр нь бүхэл бүтэн вектор яриад байгаа. Энэ зурхтаа болохоор x гэсэн векторыг бид нар цаана x, y, z ч юм уу байгуулагчтай гэж яриад байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр яг боломжтой бол зэрэгтэй дээдлэлт нь сум тавьчвал бас болох юм. Тэгэхээр чин одоо жишээлбэл r нь юу гэсэн үг вэ? R нь болохоор язгуур доор x төр нэмэх нь μ-ийн квадрат нэмэх нь y-р квадрат гэсэн үг. R нь болохоор x-с асах нь 1-ийн квадрат нэмэх нь y-р квадрат гэсэн үг. Тэгээ ийм юмнууд байна. За тэгээд ийм юмнаас одоо нгийг уухна гэж бичээ. Тэндээсээ градиент авах гэсэн үг. Тэгжиж энэ f гэсэн хүч чинь гарч ирнэ. За тэгээд цаашлах юм бол бид нар ингэж байна. За энийг орлуулад нэг удаа биччихье. Энэ тэгшлэгээ. Тэгэхээр чин энэ f нь бас өөрөө m гэсэн юутай болчлоо штэ. Коэффициенттэй. Тэгэхээр бүгдээрээ m-тэй болохоор ч m нь алга болчихно. Тэгэхээр ийм болно гэсэн. За энэ дээр одоо би яг x-д дээр сэгтээр юугаар сумтайгаар бичээ. Тэгэхээр нийт хурдтал маань хасах тэмдэгтээ φ-ийн градиент нэмэх нь омега квадрат x сумтай нэмэх нь 2m омега x сумтай сэгтээ энийг баруун гар тийш нь 90 градус зэрэг болсон юм болж байгаа. За тэгээ харах юм бол энд бас энийг бас нэг юмний градиент байдалтай биш болохоор байгаа. Өөрөөр хэлбэл энэ хоёрыг нийлүүлээд хасах psi гэсэн нэг функцийн градиент байдалтай биш болохоор байгаа. Тэгээд psi нь юу юм бэ гэхээр ийм юм. Psi за эхлээд юу ч гэсэн нөгөө φ-ийн юмнууд байж байгаа. Нэгийг уух нь r μ-г уухад ρ гэсэн юмнууд он байж байгаа. Тэгээд дээрэс нь хасах тэмдэгтээ ийм юм байна. R квадратыг хуваах нь шээ. Омега R квадратыг хуваах нь 2 гэсэн юм. R нь юу юм бэ гэхлээр R нь зүгээр л энэ координатын их хүртэлх цай энэ R. Өөрөөр хэлбэл одоо энэ чинь r нэг гэсэн үг шүү дээ. R квадрат нь x квадратэр нэмэх нь y квадрат гэсэн үг шүү дээ. Эндээс градиент авах гэдэг чинь юу юм? Эндээс градиент авах гэхэлэр чинь эхлээд x-ээр авах тийм ээ. X-ээр авахор чинь 2x болно. Y-гээр авахлоор 2y болно тийм ээ. Өөрөөр хэлбэл x-y гэдэг чинь x гэсэн векторын x y байгуулагчт нь байгааз. Тэгэхээр яг нөгөө өмнөхтэйгээ харьцуулах юм бол яг энэ гарч байгааз. Тэгээд энэ хоёрыг нь хураа байхгүй болгохын тулд хоёрт хувааж өгч байна. Омега квадрат гэж байх хэрэгтэй тий. Тэрийгээ бас мартчихсан. Омега биш омега квадрат байна тий. Өмнө нь омега байгаа омега квадрат энд байж байна. Тэгэхээр яг ийм потенциалаас потенциалын градиентор одоо хөдлөд байгаа тийм юм байна шүү дээ. Дахиад одоо бичээ. Хөдөлгөөнийхөө тэгштгэлийг хасах тэмдэгтээ градиент пси нэмэх нь
Нөгөө энэ дээр нөгөө M-ийн алгуулган гэчихэд би M-ийн хэвээр нь бичсэн тэр. Энэ M байхгүй гоо штэ, тий? Coriolis хүчин дээр 2 омега л гэсэн юм байна. Нэмэх нь 2 омега тэгээд хурдыг цагийн зүүний дагуу 90 градус хэрхэн. За зүүн гар талд нь би энэ x 2 цагтай энэ гэж бичих юм. Зүгээр л a-гийн юу хурдтал гэдээ a гэж бичсэн ч болно, тэ. Тэгэхээр хурдтал нь ийм байна. За тэгэхээр одоо бодлого маань юу юм бэ гэхээр одоо ингээд дэлхийн сар ч юм уу байж лээ гэхэд энд нэр дотор ингээд тогтвортой байдаг тийм тогтвортой ч юм уу эсвэл ядаж тэнцвэртэй байдаг тийм цэгүүд олдохуу гэсэн бодлого. Тэгээд энэ бодлогын шийд нь ямар байх вэ? Энэ нэг 5 ширхэг цэг байдаг. Энэ 5 цэгийг нь Лагранжийн цэгүүд гэж нэрлэдэг. Тэнцвэртэй байдалтай байдаг цэгүүд. Өөрөөр хэлбэл одоо ингэнэ гэсэн үг шүү дээ, тэ. Яг тэр цэг дээр наваачаад хиймэл дагуулчих юм уу тавьчих юм бол тэр нь хөдлөхгүй тэндээ ингээл байгаад гэсэн. Мэдээж хөдлөхгүй байна гэдэг нь болохоор чинь дэлхийн нар хоёртой тэр эргэлдэж байгаа тоолын системийн зүгээс харахад хөдлөхгүй байхаг ярьж байгаа. Тэгэхээр чинь яг үнэндээ бол мэдээж яг дэлхийг ингээл дагаал нарыг тойроод байдаг тийм цэг гэсэн. Энд тавьчвал өөрт ишиг хөдлөхгүй тэгээд тэндээ байгаад идэх тийм. Тийм цэгүүдийг олох гээд. За тэгэхээр юуны түрүүнд тийм цэгүүд одоо ингээд хөдөлгөөнгүй тухайн цэг дээр тэр хиймэл дагуулыг тавьчвал хөдөлгөнгүй байгаад байна гэж штэ. Тэгэхээр чинь мэдээж энэ баруун гартал энэ хурд нь нойл учраас энэ юуны Coriolis-ийн хүч байхгүй болно. Хөдөлгөнгүй үед энэ бол V тэнцүү тэг үед байхгүй тийм ээ. Coriolis-ийн хүч байхгүй. Тэгэхээр чинь юу гэсэн үг юм бэ гэхээр энэ Psi гэсэн потенциалын градиент нь тэг болдог газрууд дээр тийм цэгүүд тийм тэнцвэрийн цэгүүд байж байна. Тэрийг л олно гэсэн. Тэнцвэрийн цэгүүд болохоор C-ийн нойл байдаг цэгүүд. Өөрөөр хэлбэл C гэсэн потенциалын тэнцвэрийн цэгүүд гэж ярьдаг л та. Тэнцвэрийн цэгүүд буюу хамгийн их байдаг одоо максимум минимум гэсэн цэгүүд гэсэн минимум максимум минимум эсвэл эмэйл цэг байж болно те иймэрхүү маягийн цэгүүд цэгүүдийг олно гэсэн. За тэгэхээр одоо хэдүүлээ тэр цэгүүдээ ядаж өнөөдөр өнөөдөр ганц хоёрыг нь олчихъя. За Psi маань юу байгаа вүлээ? Хасах. Нэгийг хуваах нь R. Хасах. Мьюг хуваах нь Rho. Хасах. Омега квадрат R квадрат хуваах нь 2 гэсэн юм явж байгаа. Юуны түрүүнд Y-гэн тэг байх зүгүүдийг олъё. Y-гэн тэг байх. Y тэг байна гэдэг чинь юу гэсэн үг вэ? Y тэг байна гэдэг чинь x y гэдээ явж байгаа штэ. Нар гэд нэг юм байж, нар байж байгаа. Тэгээд дэлхий байж байгаа тийм. Y тэг гэхэлээс яг нар дэлхий хоёрыг холбосон шулуун дээр тэнцвэрийн тэнцвэртэй байх цэгүүд байна уу гэдгийг ярих гэж байна гэсэн. За тэгээд яг энэ x тэнхлэг дээрээ six-ын функцэд зурвал ямар юм болох вэ гэхээр за нойл гэсэн цэг энд байла гэж бодъё. Нар энд байла гэж бодъё. Тэ? За дэлхий энд байла гэж бодъё. Тэгээд энэ хасах хүчлүүд энэ хасах нэгийг хуваах нь R гэж байна шүү дээ, тэ. Энэ чинь болохоор чинь нар хүртэлх зайндаа урвуу тэгээд хасах тэмдэгтээ очиж байна. Тэгэхээр чинь яг нарны байгаа газар нөгөө энэ Psi гэсэн потенциал маань хасах хязгааргүй руу явах хэрэгтэй гэсэн үг. Нэг ийм асимптотууд байх гэсэн. Дэлхийн байгаа газар бас хасах хязгааргүй руу явна гэсэн үг. Тэ мэ? За, дээрэс нь яах хэрэгтэй вэ гэхлээр тэгэхээр иймэрхүү юм гарна гэсэн үг л дээ. Иймэрхүү энэ хавьд ийм юмтай дэлхийн байгаа газар бас нэг ийм юм байна гэсэн үг.
За тэгвэл хол байвал яах вэ? Бүр холдоод ирэхлээр яах вэ гэхэлэр чинь холдоод ирэх юм бол энэ нэг их бах наар эднэр болохоор маш баг үйлчлэлтэй болно. Эднэр ч болон ийм их юм байдаг тийм ээ. Хамгийн их үйлчлж байгаа нь энэ төөс цухт хүч болно. Төөс цухт хүчний потенциал энэ болохоор чинь хасах тэмдэгтээ R квадрат маягаар явж байна шүү дээ. Тэгэхэр чинь холдох тусам улам ингээд багасч байна. Хасах хязгааргүй руу явна гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө ямар юм болох вэ гэхэлэр холдох тусам багасдаг. Тэгээ ойрч ирсэнээ жоох юм гэсэд наран дээр очингууд ингээд багасдаг. Голт нэг иймэрхүү. Тэгээ нөгөө талдаа ийм. Тэг ингээ харах юм бол яаж вэ? Гурван ширхэг тэнцвэрийн цаг байхаар гоз. Тэ? За тэгэхээр тэрийг нь зурья. Холдох тусам багасж ирсэн аа наран дээр ирээд ингээ огцсон буурдаг. Тэгээс хас хязгааргүй руу явдаг. Иймэрхүү юм байна. Тэгэхээр энэ дээр гурван цаг олдож байна. Нар дэлхийн хоёрыг холбосон шулуун. Эдний юу гэдэг вэ гэхээр энийг нь L1, L2 L3 гэж нэрлэж байгаа. Жишээлбэл L2 нь юу гэсэн үг вэ? L2 нь дэлхийн ард талд байна гэсэн үг тийм ээ. Ард талд гэдэг нь одоо дэлхийн сүүдэрт ч юм уу яг нарны эсрэг талд. L1 нь болохоор яг нар дэлхийн хоёрын хооронд, L3 нь бүр нарны цаа талд байна гэсэн үг. Эсрэг талд нь. Ийм гурван зүйл байна. Энэ L2 дээр ч нөгөө юу байгаа гэдэг үсттэй. Юу лээ? James Webb-ийг L2 дээр тавьсан гэдэг ч гэдэг энэ дээр. Тэгээ сар дэлхийн хоёр дээр ч гэсэн иймэрхүү юм байна. Одоо тэрэн дээр болохоор ч яах вэ гэхээр юу ятсан байгаа. Энэ нар нь дэлхийгээр солигдно гэсэн үг. Дэлхийн сараар солигдсон. Өөрөөр хэлбэл сарны хувьд L2 нь болохоор сарны цаа талд, L1 нь наа талд нь, L3 нь болохоор яг сарны эсрэг талд байна гэсэн үг тийм. Дэлхийн нөгөө талд явж идэг. За одоо эднийхээ координатуудыг одоо олох гэж үзье. Юуны өмнө за L3-ыг олъё хэвчлээ. L3-ыг олъё тий. Тэгэх юм бол за BC нь ямар юм болох вэ гэхлээр за юуны өмнө зүгээр энэ тэнхлэг дээр Y нь тэг учраас одоо чөлөөл энэний координат нь хасах юм юу байгаа тийм ээ. Дэлхийн координат чинь нэг байгаа шүү дээ. Тэгэхээр жишээлбэл ингэж үтчих болно тийм ээ. R нь болохоор X дээр нэмэх нь μ-ийн юу гэсэн үг? Модул R нь болохоор X-с хасах нэгийн модул тийм ээ. Тэгээд яг энэ одоо энэ μ-гээр ингээд энэ нэг босоо асимптотууд байна шүү дээ тийм ээ. Хасах μ нэг гээд энэ дөрөөр ингээд 3 ширхэг юм юу тоогдож байгаа үстэй. X тэнхлэг маань 3 ширхэг юм мужид. Тэгээ энэ муж болгонд нь болохоор энэ нэг абсолют утга байгаад байгаа. Тэр нь болохоор ингээд тодорхой тэмдэгтэй болно гэсэн үг юм уу? Жишээлбэл L3-ыг олоход бид нар яах вэ гэхээр X нь хасах μ-гээс ч бага, нэгээс ч бага, бүгднгээс нь бага учраас энэ модултай ямиг нь яаж бичих болно гэсэн үг. За би энэ дээр эхлээд трийг нь бичиж. Жишээлбэл R-ыг нь болохоор модулгүйгээр зүгээр яаж бичих болно гэсэн үг. За X нь маш бага тав байгаа тийм. Тэгэхээр чинь хасах тэмдэгтээ X дээр нэмэх μ гэж бичих болно гэсэн үг тийм. R-ыг болохоор R-ыг нь болохоор зүгээр нэгээс хасах нь X гэж бичих болно гэсэн үг тийм. X нь нэгээс бага юм чинь. За тэгээд C-г одоо энд дээр орлуулад бичих юм бол юу болчихно? Хасах нэмэх болоод нэг их хувах нь X дээр нэмэх нь μ болно. Тэгээд хасах нь μ хувах нь нэгээс хасах нь X болно. Хасах нь R гэдэг нь болохоор одоо зүгээр X квадрат болчихно тийм. X квадрат хувах нь 2 болчихно. Ийм бол. За тэгэхээр одоо тэнцвэрийн цэг гэхлээр чинь энэний уламжлал нь тэг байдаг цэг гэсэн үг шүү дээ. Тэгээд нэр эндээс уламжлал авъя тийм. C-гээс уламжлал авчих. X-ээр уламжлал. За тэгэхээр хасах тэмдэгтээ нэг их хуваах нь X дээр нэмэх нь μ-ийн квадрат. Хасах нь μ хуваах нь нэгээс хасах нь X-ийн квадрат. Хасах нь энд омега квадрат авчлаарчсан явж байна. Хасах нь омега квадрат x болно. Тийм ээ. Энэ дунд талд яасан гэхэлэр уламжлахлаар нэг хасах тэмдэг гарч ирнэ. Дахиад энэ хасах x байгаа учраас дахиад нэг хасах тэмдэг гарч ирнэ.
Тэгээ X тэмдэг нь өөрчлөгдөхгүй. За тэгэхээр тэнцвэрийн зэгийг олоход бол энийг тэгтэй тэнцвүүлнэ гэсэн үг. Нү. L3 гэд нэрлэлсэн чинь энийхээ X координатыг нь хэдүүлээ. Юувэ? X3 гэж энийг X3 гэж тэгээ энийг координатыг X1 гэд энийг X координатыг X2 гэж. За тэгэхээр за энэ жоохон эндээс x-ээ олно гэхээр чинь ерөнхийдөө тохиол яах нь x өржилтний куб тэгштэл гарах нь байна мөн үү? Тэ? За куб тэгштэл бодохын оронд төдөө зүгээр юу яаш? Зүгээр хэлбэрх юм бодъё. Жишээлбэл μ тэгтэй тэнцсэн үед юу гарах нь? Маш бага μ маш бага үед ямар гарах нь гэдэг зүйл та. Тэгэхээр тэгштэл маань юу болчих вэ? Хасх нэг их уух нь x квадрат хасх нь оо мюн тэг юм чинь энэ алга болчихно. Хасх нь а омега квадрат x тэнцүү тэг x бахан. Мюн тэгтэй тэнцүү үед. За тэгэхээр мюн тэгтэй тэнцүү үед омега чинь өөрөө бас юу вэ? Омега чинь нэг их уух нь нэг дээр нэмэх нь мюугаа штэ. Энэ чинь болохоор зүгээр нэг гэсэн үг тийм ээ. Омега нэг болно гэсэн үг. Тэгэхээр чинь а x 3 μ тэнцүү тэг үед хасах нэг болж байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ чинь нэлээд хол байна гэсэн үг. Энэ хасах μ өнтер гээд хасах μ чинь бол баг энэ координат эктер шахуу байгаа. μ чинь маш бага тоо учраас. А тэгтэл x 3 хасах нэг байна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр яг нарны эсрэг талд яг дэлхийн тойрог зам дээр шахуу байгаа тийм зэг гэсэн үг. Энэ L3 гэдэг зэг маа. Өөрөөр хэлбэл нар энд байлаа. Нөгөө хүндийн төв нь жоохон ойролцоо ингээ байж байгаа. Тэрийг шараар тэмдэглэж байна. А дэлхийн бүрийн энэ хавьд байлаа гэхэд яг энэ L3 гэдэг зэг чинь болохоор яг энэ цаа талд нь ингээ дэлхийн тойрог зам дээр шахуу байгаа юм зэг. Энэ дэлхий энэ болохоор нар гэх юм бол. За одоо мюн жоох мюн нараа яг тэг биш байвал энэ яаж хувьсах нь вэ гэдгийг нь сонирхой л доо. Тэгэхээр бид нар яг ямар тэгшлэл бодоод байгаа вэ гэхээр ийм тэгшлэл бодоод байгаа гэсэн үг тийм ээ. X мю гэсэн хоёр юмнаас хамаарсан ямиг тэгтэй тэнцүүлээд байгаа шүү дээ. F гэдэг нь болохоор энэ функц. Энэ функц нэг f гэд нэрлэж. Тийм ээ. Аа тэгээд хасах нэг дээр μ-г 0-ыг тавихаар 0 байдаг тийм байж байгаа. За одоо x μ 2-оо жоохон ингээд бивэндээс нь хамааралтайгаар жоохон x гэж багассан гэж төсөөлөх юм бол эндээс x-ээр уламжлал авъя. f-с x-ээр уламжлал аваад эндээс μ-гээр уламжлал авъя хоёр талаас нь мөн үү. Тэгэхээр μ-гээр уламжлал авахаар юу болох вэ? Эхлээд f-с x-ээр уламжлал аваад тэгээд x-с μ-гээр уламжлал авна. Нэмэх нь f-с μ-гээр уламжлал авна. Энэ хоорон энэ тэнцүү байх хэрэгтэй. Эндээс юу гарч ирэв гэхээр x-ийг x-с μ-гээр авсан уламжлал нь хасах тэмдэгтэй f-с μ-гээр авсан уламжлал хуваах нь f-с x-ээр авсан уламжлал гэж байна. Өөрөөр хэлбэл бид нар μ 0 байхад бид нар x-ийг нь хасах нэг гэж мэдэж байгаа шүү дээ. Одоо энэ Лагранжийн 3 дугаар цэгийн координатыг нэг x3 гээд хажуу тийшээгээ μ-г аваад эндээс яаж хамаарах нь вэ гэдгийг харах юм бол за ямар ч байсан гэсэн хасах нэгээр дайрч байгаа. Тэ мэ? μ 0 үед. Тэгээд цаашгаа ийшээгээ өсөхөө буурах уу яах вэ гэдг нь болохоор энэ x-с μ-гээр авсан уламжлалаар илэрхийлэгдэн мөн үү. Тэгэхээр трийг нь бид нар одоо бодолцох гээд байна гэсэн үг. Тэгэхээр за жишээлбэл энэ хасах байдаг гэж жишээлбэл иймэрхүү байж болно шүү дээ тийм энэ хамаарлын иймэрхүү байдалтай. Тэгээ бид нар энд энэ уламжлалыг л одоо олох гээд байна гэсэн үг. Яг өсөх юм уу буурах юм уу яг ямар хэмжээтэй μ-г жоохон өөрчлөхөд яаж өөрчлөгдөв. Трийг одоо тооцоход яах вэ гэхээр f-с μ-гээр уламжлал авах.
Тэгээд F-с X-ээр уламжлаад хооронд нь хуваах хэрэгтэй байх нь. Тэгэхээр F гэдэг маань ийм юм байж байгаа. F гэдэг маань ийм юм байж байгаа тийм. Эндээс уламжлаа гэсэн үг. За X-ээр авъя. X-ээр авахлаар асуусан нэмэг болоод 2-ыг хуваах нь x дээр нэмэх нь μ-ийн куб энэ дээр хасах нь 2 μ-ийг хуваах нь 1-ээс хасах нь x-ийн куб хасах нь омега квадрат бол. За энийг x нь хасах нэг μ нь 0 байдаг цэг дээр тооцох юм болвол юу болчихв? Хасах 2-ыг за эхнийх нь ямар ч сайн хасах 2 болж байна. Ню 0 юм чинь энэ байхгүй болно. Тэгээд омега чинь 1 байгаа шүү дээ. Тэгэхээр чи хасах 3 болж байна. За F-с μ-гээр уламжлаа. F-с μ-гээр уламжлаа авах юм бол эндээс уламжлаа авах гэсэн үг. За ямар ч ард тал μ байхгүй болохоор энэ алга болох нь байна. За эндээс уламжлаа авахлаар юу болох вэ гэхлээр 2-ыг хуваах нь x дээр нэмэх нь μ-ийн куб тэгээд хасах нь 1-ийг хуваах нь 1-ээс хасах нь x-ийн квадрат болно. Энэ зүгээр μ-ийн хувьд бол шугам функц шүү дээ. μ нь дээрээ байгаа учраас. За тэгээд одоо энийг x нь хасах нэг μ нь 0 байдаг цэг дээр бодох юм бол за энэ дээр x нь хасах нэг μ нь 0 гэхэлэр чинь хас 2 гарах нь байна. Уучлаарай юу яаш омегаго мартчихсан байна. Омегаго эхлээд юугаар илэрхийлж одоо шүү дээ энэ μ-гээс хамаарахгүй гэдээсэн чинь эн чинь 1-ийг хуваах нь 1 дээр нэмэх нь μ-ийн квадрат гэсэн юм байгаа шүү дээ омега квадрат чинь тийм. Тэгэхээр эндээс уламжлах болохоор юу болох вэ гэхээр нэмэх тэмдэгтээ 2x-ийг хуваах нь юу болох нь вэ? 1 дээр нэмэх нь μ-ийн куб гарна гэсэн. За одоо сайн бодож ирсэн юм цааш нь үргэлжлүүлье. Энэ дээр x-ийг хасах нэг гэж тавина тийм ээ. Тэгэхээр энэ дээр 2 болох нь байна. Тэгэхээр хасах нь 1-ийг хуваах нь 4 гарч байна. За μ-ийг 0 гэж тавина тийм ээ. x-ийг нь хасах нь гэхээр чинь хас 2 болох нь. Хас 2. Тэнцүү. За тэгээ ерөнхий хуваарь өнтөр өгөөд бодохлоор хасах 17 4-ийн 17 бол. За тэгээд одоо уламжлал нөгөө том яаж энд байж байгаа. Энэ бол том яа. dx-ийг хуваахад d μ нь хэд болох нь? Мэдээж μ тэнцүү тэг цэг дээр бодсон нь болохоор за эхлээд том нь болохоор чин хасах тэмдэгтээ f μ хуваах нь fx байгаа. F μ 4-ийн 17 байна. Тэ? Энэ дээр чинь би хасах 3 гарсан шүү дээ. Хасах 3 багс. F μ нь хасах 17-ийн 4 нөгөөх нь хасах 3 байна тэ. Тэгэхээр хасах 12-ийн 17 гэсэн. Өөрөөр хэлбэл x 3 гэдэг лагранжийн цэг маань цэгийн координат нь μ-гээс нэ μ-гээс хамаарах маарлна. μ тэг үед хасах нэг. Тэгээд хасах нь 12-ийн 17 μ байдалтай явагдана гэсэн үг тийм. Тэгээд цаашаа мэдээж μ квадрат энтрээс хамаарсан юм байж гэн. Гэтэ хамгийн ихний 2 гишүүн юм байна. Тэгэхэр чин юу гэсэн үг вэ гэхэлээр энэ бидний дээр зураад байсан график маань арай хутлаа байсан байна тийм. Энэ доош явах хэрэгтэй гэсэн үг тийм. Юу график маань уламжлал нь хасах тэмдэгтэй орцсон юм чинь. Ийм байтал ийм маягт явах хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлбэл μ-н x-хэд μ-н мэдээж нэг эерэг тоо байгаа шүү дээ тийм. Өөрөөр хэлбэл энэ L3 гэсэн цэг нь болохоор чинь яг энэ яг нөгөө тэгшэмтэй нэг цэг байж байгаа тийм дэлхийтэй яг нарны цаатал нэг юм байж ин тийм.
тэр цэгээс жоохон цаашаа байна гэсэн үг. Тэгээ энэ дээр энэ хасах тэмдэгтэй байна гэдэг чинь 12.17. Энэ коэффициент өдрийг нэг нарийн олчиж байгаа. Юугээс хамаарч яаж өөрчлөгдөх вэ? За. За өнөөдөр ингээд дуусгая. Дараа хэлбэрлээ. Усад цэгүүдийг нь олно. Дараа нь. Дахиад дөрвөн цэг байна. Юун дээр зүгээр яхав юуг нь хариуг нь одоо зүгээр хэлчихэд ийм таван цэг байгаа байхгүй юу? Нар голд нь байж гэн. Дэлхий энд байж гэн. За тэгээд нарыг тойрсон нөгөө тойрог заваа ингээд зурх юм бол нөгөө лагранж цэгүүд маань дэлхийн хоёр талд ингээд ойрхон нэг хоёр цэг байгаа. Эл 1, эл 2 гээд. Тэгээд яг эсрэг талд нь шаху эл 3 гэсэн цэг байгаа. Тэгээд юутай нээл 3 тагаа зөв гуулжин үүсгэж байхаар эл 4, эл 5 гэсэн хоёр цэг байгаа. Ийм цэг. Тэгээд бодит байдал дээр бол энэ Эйлер Лагранж 2 1700-аад оны үед нээсэн 1700-ны дундуур сүүлээр нээсэн байгаа эднэрийг. Тэгээд эднэрийг яг бодит байдал дээр байдгүй зүгээр нь тооцоо ингээд математикт гарч ирдэг юм гэж ярьжсэн чинь сүүлд яасан гэхлээр одоо энэ дэлхийн оронд нь орон бархс байдгийг авах юм бол бархс байдгийн энэ Эйл 4, Эйл 5 гэсэн юм цэгүүд дээр ингээд зөндөө олон юмнууд баахан солир молир ингээд бөөгнөрцсөн байждаг. Тэрийг нь тэрийг ажиглагдсан байна. Бид нар ингээд нэг тогтвортой цэгүүд болохоор энэ рүү юмнууд татагдчих очоод ингээд байгаад байдаг. Тэр нар одоо өөрөөр хэлбэл яг бархсуудын одоо тойрог замтай ингээд тойрч өгөхөд 60 градусаар бархсуудаас төрүүлсэн. Тэгээ 60 градусаар хоцорсон ийм хоёр цэг төр ингээд баахан бөөгнөрцсөн байж байгаа гэсэн. Тэгээ тэндээс нь яг бодитогоор энэ тосоныг бодит үйлчлэлтэй гэж илэрсэн байна.